талаа тэр хилцэж байгаа асуудалтай холбогдуулаад асуулт саналаа нэгтгэхэд хэлье. Тэгэхээр байгаль орчныг хамгаалах тухай хууль болон бусад холбогдох хуульд энэ нэмэлт өөрчлөлт оруулах энэ хуулийн төслүүдийг хилцгийг бол дэмжиж байгаа. Тэгэхээр байнгын орон дээр бас хэлсэн энэ нэг саналаа илүү их тодтоход хэлмээр байна. За үндсэн хуульд 2019 онд нэмэлт өөрчлөлтийн дагуу энэ хэвлийн баялагийг ашигласнаар байгаль орчинд үзүүлэх энэ нөлөөллийн талаар иргэдийн мэдэх эрхийг одоо энэ салбарын хуулиудад тусгаж өгсөн. Тэгээд ингэснээр энэ байгаль орчинд нөө хамгаалах иргэдийн оролцоог одоо илүү нэмэгдүүлсэн ач холбогдолтой гэж үзэж байна. За нөгөө талаар бол энэ аж ахуй нэгжүүдийн хариуцлагыг ч гэсэн өндөржүүлсэн гэж харж байгаа. За байнгын хорооны хуралдаар бол энэ иргэдийн оролцоо тетэнд мэдээлэл өгөх наривчлсан зохицуултыг сайдын тушаалаар баталсан журмаар зохицуулна гэж байнгын хороонд хэлсэн. Тэгэхээр энэ хуулиас дээгүүр хүн суртал саад гарахгүй журам батлаарэ гэдэг ийм саналыг хэлж байна. За нөгөө талаар энэ хуулийн төслөөс бас нэг тодруулах зүйл байна. А төсөлд бол энэ харьяа нутаг дэвсгэрийн хүрээнд газрын хэвлийн баялагийг ашиглалтын нөхцөл байдал, байгаль орчинд үзүүлж байгаа нөлөөлөл, нөхөн сэргээлт болон хяналтын чиглэлээр хэрэгжүүлсэн арга хэмжээнийхээ талаар ин иргэдэд мэдээлэх, иргэдийн төлөөлөгч тайлгнах гэж орж ирсэн байгаа. Тэгэхээр энэ тайлгнах, мэдээлэх одоо ажил ямар хугацаанд хийгдэх вэ? Одоо жишээ нь жилд нэг үе, хоёр жилд нэг үе, тийм энэ тал дээр нэг тодруулж хэлээч. А нөгөө талаар энэ мэдээллийг одоо ямар хугацаанд шинчилж байх вэ? Яаж одоо энэ асуудлуудыг яаж тусгаж өгсөн байгаа вэ? Хуульчлах шаардлагатай гэж үзээгөө юу гэсэн ийм асуулт байна. Баярлалаа. Батэрд нэг шүү ачхна. Маш. За, хэн хариулах вэ? 85. Сайд хариулъя. Ойлголоо. Байнгын оролтоо бас тухайн журамтай холбоо өгөх асуудлыг сарамч ам гишүүнтэйгээ яриад, гишүүдтэйгээ яриад тухайн журмын төсөл бүх юмнуудаа та бүхэнтэйгээ ярьж байна. Хоёрдугаар асуултын үрэнд бол байгаль орчны төлөв байдлын мэдээлэл тусгач иргэдийн оролт тайлгнахтай холбоо өгөх асуудал бол энэ цаг хугацааны хамралаас илүүтэй шууд дор дорн тайлгнахаар ийм систем байгаа. Бүрэн дүр оруулж өгч байгаа. Хугацаа заачихаар тухайн хугацаанда заавал баригдах хүлээгдэх ийм асуудлууд. Хоёрдугаарт иргэдээс бас энэ нэгэнт хуульчилж ил тод байдал мэдээлэх нийлтийн мэдээлэх системийг оруулж өгч заавал хугацаа зааж хязгаарлалт үүсгэж байгаа ийм асуудал байж болохгүй гэдэг ийм саналууд явж байгаа учраас энийг бол шууд шууд мэдээлэхээр оруулж өгч байгаа. За, болж нэмээ баяр сайхан гэж шүү асуулсан.